За өгүүлбэр нь ойлгомжтой юу? Ийм функц огтлын зэгүүдийн хоорондох цайг болё. За энэ болгон дээр бол яг хөтэ эхлээд яаж байгаа гэхээр уруу функц олгож байгаа юм байна шүү дээ тийм үү? Уруу функц олгож байгаа. За уруу функц олохын тулд яг хөөхлөөр за энийг төр зур y гэж тэмдэглээд энийг y гэж тэмдэглэнгүүтээ x y2-ийнхоо яах вэ? Тийм, байрыг солих. Үүргийг солих гэж нэрлэж байгаа байхгүй юу? Үүргийг солино. Энийг y-гээ үтцсэн байгаа ш тийм үү? Тэгэнгүүтээ y-ийн хооронд x-ийг хүчээд x болгоныхоо хооронд яах вэ? Y-ийг хүчин тийм үү? 2y хуваах нь 3y-гээс гасах нь юу вэ? 6 бол. За эндээс бид ямар нэгэн байдлаар y-ийг олох ёстой. За тэгэхээр эхлээд нөгөөр нь хоёр талыг нь үржүүлчих, энийг нь өөрөө хэмлэгч нь орлоо үржүүлчих тийм. Тэгэхээр юу болж гэнэ вэ? 3xy хасам 6x. 6x үү? Тий. Тэнцүү 2y. За y-ийг олох гэж байгаа учраас y дээр нүдэ нэг талд нь гаргаад y-гүй юм аа яах вэ? Нөгөө талд нь гаргачих. Тэгэхээр энэ ишээ орж ирээд за би чэжээр өвчлээ шүү заяа. Хэдийг хаалтнаас гаргах вэ? Y-ийг хаалтнаас гаргачих. Тэгэхээр хаалтан дотор юу бол төгөлөөр 3x-ээс хасах нь 3x-ээс хасах нь 2. Тэнцүү энэ нөгөө талдаа орчхороо 6x. За эндээс y гэдэг бол юу болох вэ гэхээр 6x-ийг хуваах нь 3x-ээс хасах нь юу вэ? 2 гэж гарч ирнэ. За А нь юу вэ? 6 юм байна. Б нь юу вэ? Тэг юм байна. С нь болохоор 3 юм байна. D нь болохоор юу вэ? Хас 2 юм байна. Сүүх нь ч тийм үү ингээ бүгд. За одоо тэгээд энэ функц хоёр ч хооронд уруу функц болчиход байгаа байхгүй уруу функц. Тэгээ уруу функцүүдийн огтлын цэгүүдийг олохын тулд яах нь гэсэн үг вэ? Хооронд нь тэнцвүүлээд огтлын цэг нь олж болно тийм үү? Тэгэхээр би бол түрүү ингэж за ер нь бол ийм болох юм байна. 2x-ийг хуваах нь 3x-ээс хасах нь 6 тэнцүү 6x-ийг хуваах нь 3x-ээс хасах нь 2. За энийг тэнцвүүлээд ингээд бодох юм бол юу гарч ирнэ гэж штэ. Огтлын цэгүүдийнх нь x1 x2 гараад ирнэ тийм үү? А гэхдээ би түрүүн тайлбарлахдаа бол яаж тайлбарласан бэ гэвэл арай амархаар байгаа гэдэг тийм. Тэр нь ямар арга вэ гэхээр шууд x-ийг тэнцвүүлж чинь алийг тэнцвүүлсэн болно. Энийг тэнцвүүлсэн болно, энийг тэнцвүүлсэн болно. За энийг тэнцвүүлчих. Тэгэхээр 2x хуваах нь юу вэ? 3x-ээс хасах нь 6 тэнцүү юу вэ? X гэж өгөхгүй. Одоо x-ийн хооронд хураач болох уу? Болохгүй. Хураач юм бол нэг шийдэн алга болчихно. Тэрнийхээ хоёр талыг нь одоо яах вэ гэхээр 3x-ээс хасах нь 6-гаар яах вэ? Үржүүлж өгнө. За урталтаа юу болж байна вэ? 2x тэнцүү 3x-ийн квадратаас хасах нь 6x боллоо. За эндээс 3x-ийн квадратаас хасах нь 8x тэнцүү юу вэ? Тэг боллоо. Эндээс x1 гэж гарч иж байна уу? Тэг. x2 гэж гарч иж байна уу? 3-ны 8. За одоо нааш бүгд анхаарч та чадж байгаа удамсандээ. За x1 x2-ыг олчлоо. y1 y2-ыг яаж болох вэ? Энийг үндсэн функцтэй орлуулад гарч иж байгаа утга нь y1 гэсэн үг тийм? Зөв. Гэхдээ бүр амархан арга байна. Би түрүү хэлсэн шүү дээ тийм үү? Нөгөө хоёр уруу функц чинь тэр самбар дээр тайлбарсан тийм? Хоёр уруу функц яадаг гэдэг бол y тэнцүү x гэсэн шулуун дээр огтлцсон гэдэг байгаа шүү тийм үү? Энд яг энэ дээр огтлц таардаг. Тэгэхээр заавал энэ рүү орлуулаа бодоод авах шаардлагагүй шууд юу вэ? Энд тавьчих واخгүй энд тавьчихаар y нэг нь хийдөө. Тэг гээл гадаг. Ер нь энтэйг яг адилхан байна л гэсэн үг. Тэгэхээр дахиад өчнөө хөнгөвчлөж гэнэ гэсэн үг шүү дээ. y 2 нь гэдэг вэ? 3-ны 8. 8 байгаа шүү жоохон мохооч. За одоо хоёр зүйн хоорондох цаг болох нь амарх нь. Тий. За тэгээ энийг бүглэхдээ энд нь тэг гэх юм байна. Тэг энд нь юу вэ? 3-ны 8 гэж үчих юм байна. За хоёр зүйн хоорондох цаг болохдоо шууд олчих уу? Энэ тэг байгаа юм чинь айгүй амархан юм байна шүү тийм үү? Хоорондох цагаа за d гэдэг юм дэлчих юм бол d гэдэг бол язгуур юм доор. Эндээс энийг хасгаад тэг болно. Энийг квадрат зөвшөөрөхөөр за квадрат зөвшөөрөхгүй зүгээр ингэ бичсэн ч болно. Ийм дахиад юу вэ? 3-ны 8-ийн квадрат. 2 даа үржиж чинь тий? 2 даа нэмж байгаа учраас 2-оор үржүүлж чинь. Тэгээ квадраттай байгаа юм шууд язгуураас гаргачих юм бол 8-ыг хуваах нь 3 язгуурын доор юу вэ? 2 бол шууд ингэ л олчих болно гэсэн байна шүү дээ. Боломжтой. Би энэ 23 арга заалаа шүү дээ. Арай амархан болгож байгаа тийм үү?
Одоо жишээлх юм бол энэ x1-ийг олж аваад дахиад эндээ орлуулаад тэгээд олоод одоо жишээл энэ ботхай ямиг энэ ботхайг авчиад эндээ орлуулах юм бол бүр зах курсыг ажил болно шүү тийм үү? Тэг шаардлагагүй гэсэн үг байна. За энийг бодох тэгвэл. За. Энэ намайг харж байгаа энийг бодох.